Манай улс замын үд боомтоор 1 сая богмал амьдар гаргахаар олсон. За гэхдээ үржилийн бүс зөвхөн 5-ын зорилготой бэлтгэсэн мал гарна гэдгийг үнсэд ажи хахуйн сайт онцлсан байна. За замын үд орчим тусгаарлагдсан бүс байгуулж малыг амьдар нь гарах асуудлыг 2019 оноос хойш ярьж байгаа гэдгийг түрүүн та бүхэндээ бид үрдэн хэлсэн. За дараагийн мэдээллийг та бүхэн түргий. Тэгэхээр манай улс жилдээ 100 мянган тонн мах буюу 10 сая малын махыг экспортлох боломжтой. Дээд тал нь манай улс 80 мянган орчим тонн мах экспортлож байсан туршлага бидэнд бий. За гэхдээ махны экспортын дийлэнх хувийг бүгд найрамдахтай ард улс эзлэж байгаа юм. Цаашдаа олон улсад мах экспортлохын тулд дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллага хүлээн зөвшөөрөх эрүүл бүсийг байгуулах хэрэгтэй байгаа юм. Ковидын өмнөх манай улс баруун аймагуудыг вакцингүй эрүүл бүс, зүүн аймагуудыг вакцинтай эрүүл бүс болох зорилтыг тавьж байлаа. Гэхдээ малчдын шилжих хөдөлгөөний хяналт сул, отор нүүдэл их байгаа энэ үед эрүүл бүс гэсэн статусыг зарлаж хяналт тавих боломж хомс. Тиймээс эхний удаа тусгаарлагдсан буюу мал бордох аж ахуйн нэгжүүдийг олноор нь байгуулахыг дэмжиж мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой гэж үзэж байна. Жишээ нь Хинтэй аймгийн Өлзөөд тосгонд М Агро компани малчдаас бага насны өхөр худалдаж аваад 2-3 сар бордоод махыг нь зах зээлд нийлүүлэх юм. Инснээр малын махны гарц нэмэгдэнэ. Мөн бэлчээрээс тусгаарлагдсан эрүүл бүс байсан гэдгээрээ давуу талтай. Баруун насны өхрийг худалдаж аваад тэгээ бидний энэ 3-6 сар буудаагаар эрчимтэйгээр бордоод тэгээд бас мах босруулах үйл хажуудаа байгуулж байгаа. Махаа босруулчаад тэгээд эцсийн бүтээгдэхүүнээ одоо Улаанбаатарт зах зээлээр авч борлуулдаг гэсэн тийм төслөө явуулж байгаа. Ийм одоо эрчимцэн мал аж ахуй дээрээ бол эрүүл саруул гэдгийг баталж өг компартментийн одоо стандарт гэж ярьдаг. Тэрийг одоо төрөөс баталж өгөж тэр хяналт явуулж ивэл бидэрт ажил маш их тусдсан болно гэж бодож байна. Ийм бүсийг бид илүү том талбайд байгуулж болно. 2-3 аймгийн нутгийг тэр чигт нь тусгаарлаад шинэ бүс байгуулад олон улсад эрүүл бүс хэмээн зарлуулдаг дэлхийн жишиг бий. Тухайлбал Баюулгын, Ховд, Ус аймгийн Хангай болон Зүүн аймагуудаас тусгаарлаж Хүү аймгийн хөдөлгөөнийг пост гаргаж хянаж болох боломжтой. Мөн Хөвсгөл аймгийн Хойд талын 6 сум, Булган аймгийн Дишиг сумд тусгаарлагдсан бүсийг байгуулахар хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн амнаас төлөвлөж байна. Эдгээр сонгогдсон сумууд нь байгалийн усан хил, өндөр уул даваагаар хязгаарлагддаг учраас шилжих хөдөлгөөнийг хянах боломжтой гэж үзэж байгаа юм. Харин Зүүн аймагуудаас Дорнот аймгийн Халахгол сумд тусгаарлагдсан аж ахуйг байгуулахар төлөвлөсөн. Халахгол руу зорьсон хүмүүс л очдог. Үүнээс гадна байгалийн бэлчээр хадлан сайн учраас олон тооны өхөр бордож богино хугацаанд эдийн засгийн эргэлтэнд оруулах боломж бий. Гэхдээ энэ нь манай улс мал сүргээ эрүүл гэдгийг баталгаажуулахын тулд хийж байгаа ажил. Харин бус нутгад байгаа малчдын малыг эрүүл ус гэж ойлгож болохгүй. Мал сүргээ эрүүлжүүлнэ гэх бус харин эрүүл гэдгийг баталгаажуулах нь гол гэдгийг мэрэгжлийн хүмүүс хэлж байлаа. Монгол мал бол эрүүл гэдгийг нэгдүгээр та бүхэнд хэлэх шаардлагатай. Яг ихэр энэс гойш мал эрүүлжүүлэх биш малыг эрүүл гэдгийг баталгаажуулах гэдэг энэ ойлголтыг дандаа ярьж явах шаардлагатай. Тэр ойлголтын зөрүүнөөс эхлээд цаашаа бас энэ томоохон бодлогоо хэрэгжүүлэх энэ ажлуудыг үе шаттай хэрэгжүүлэл явуулна. Манай улс 1998 онд дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагад элсэн орсон байдаг. Түүнээс хойш олон улсад хүлийн зөвшөөрөгдөх хэмжээний мал мах экспортлох нэгч зурвас бүс байгуулж байгаагүй. Мах махан бүтээгдэхүүн экспортлохдоо манай улсаас бүтээгдэхүүн худалдаж авах улс орнтой өөр хорондоо тохиролцох байдлаар махаа экспортлж байна. Энэ эдийн засгийн хувьд тогтворгүй олон улсад ихтгэл төрүүлэх хэмжээнд биш байгаа юм аа.